La verdad. Zayıf yaman. Zaten atrenk şunları. Tamirlik de cıvaga. Sayt otta. Hayır urge cehliyim diptus cına. Tabii gata derslerine saytlar. Tamirlik cıva. Batısı sayt tand. Handıç. Ne gasotlik. Angarlı tavuk cına. За ер нь бол Монгол улсын оршин тогтнохын үндэс бол улсын хэл халдшгүй дарган байх асуудал байдаг. Энийг бол та сайн мэдж байгаа. Хөрш орнуудтайгаа хуурай гадраар хилдэг манай орны хэлийн асуудал ямар нэгэн маргаангүй байх асуудал бол хамгийн чухал. Хөрш орнуудтайгаа хилийн асуудлаар. Тэгэхээр энэ хөрш орнуудтайгаа хилийн асуудлаар маргаангүй байхын тулд хөрш орнуудтай байгуулсан Ялангуяа хэлийн асуудлаар байгуулсан олон улсын гэрээ хэлэлцээрүүдийг тогтмол шинчилж, боловсронгуй болгож, түүнийг хүндэтгэн сахиулах ажил байдаг юм аа. Тэгэхээр энэ чухал үүргийг хэрэгжүүлэхдээ та Оросын холбооны улс, Монгол улсын хоорондын хэлийн дахин шалгах тухайн асуудлыг бүрэн эрхийнхээ хугацаанд анхаарал тавааса гэсэндээ би энэ үгийг хэлж байгаа юм. Ягаад гэвэл Монгол Улсын засгийн газар зөвлөлт холбоод улс цагаан толгонд оролцоо. Оросын холбооны улс энэ засгийн газар хооронд байгуулсан хэлийн дэглэмийн гэрээгээр Монгол улс Оросын холбооны улсын хоорондын хэлийн шугамыг хамтран шалгах асуудал хугацаанд болчихсон. Тэгэхээр таны бүрэн эрхийн хугацаанд энэ асуудал яригдах бах Та Оросын холбооны улсын талтайгаа хоорондын улсын хэлийн шугамаа хамтран шалгах асуудлаар хамтран идэвхтэй байр суурь барьж ажиллахыг хүсэж байна. Энэ ажлыг болж өгвөл эхлүүлээсэ гэсэн би хүсэлтийг тавьж байгаа юм. Та энийг анхааралтай тавьж анхааралтай авч ажиллаарай. За таныг би сайн мэднэ. Монгол улсын засгийн газраас өгсөн олон үүргүүдийг хэрэгжүүлэх талаар тантай хамтарч ажиллаж ирсэн. Таны ажил хэрэгч зарчим чанарыг би үнэлдэг. Энэ утгаараа та энэ нүсэр хариуцлагатай энэ том төрийн ажлыг амжилттай хэрэгжүүлж чадна гэдэгт би итгэл төгс байна. Дэмжиж ажиллах болноо. Ингээд танд ажлын амжилт хүсье. За, мөн зам тээвэр хөгжлийн сайд халтар сайд танд бас ажлын амжилт хүсгийн хажуугаар би нэг зүйлийг асууя гэж болж байна. Монгол улсын автозамын хэвтэй тэнхлэгийн замын зүүн үзүүрийн 124.5 км зам хөрш оронтойгоо холбогдоогүй байж байгаа. За өнгөрсөн хугацаанд таныг засгийн газрын гишүүнээр томилогдсоноос хойш тантай хамтарт нилээдгүй одоо энэ ажлыг явуулах талаар ажилласан. Та их сайн дэмжиж ажилласан. Би энд юуны өмнө баярлалаа гэж хэлэх ёстой. За гэхдээ засгийн газрын мөрийн хөтөлбөрт Энэ асуудал суусан. Цаашдаа энийг 2024 оноос өмнө амжуулж ажил хэрэг болох учиртай. За энэ талаар та маш тодорхой хариулт өгнө үү гэж би асууж байна. Амжилт хүсье. Баярлалаа алтар сайд танд. За халтар сайд асуултанд орё. Баруун өндрийн 1 номерын За, сэргэлэн генералын гишүүний асуултанд хариулъя. Тэр нь 2020-24 оны Монгол Улсын Засгийн газрын үйл ажиллагааны мөрийн хөтөлбөрт зам тээврийн салбарт орсон онцлох ажлуудын дунд бараг тэргүй игнэнд Монгол Улсын хилийн бомбуудыг хатуу хүчтэй авцсамаар холбох энэ ажил орсон. За, түүний нэг нь яхарахгүй Хевтэй чиглэлийн тэмдэглэхийн Чой болсонгоос Хавиргийн бомбын чиглэлийн 124.5 км байгаа. Бидний төлөвлөснөөр энэ ажил 2022-24 оны хооронд хийгдэнэ. За нийтдээ улсын төсвөөр гэсэн ийм төсөөл байна. 123 орчим тэрэм төгрөгийн одоо хөрөнгө оруулалт шаардлагатай гэсэн урьдчилсан тооцоо гарчихсан бид нар бэлтгэл ажил ангаа явж байна. Сэргэлэн сайд аа. Хариулт олцсон уу? За, сандгийн бамц